таахынд энэ өдрийн мэндийг хүргэе. Дөнгөж өчтөрхөн би бас ялангуяа энэ Колосай номын 1-р бүлгээс байгуулгынхаа удирдагч нартай хуваалцсан тэр зүйлийг бас таахынтэй хуваалцах нь зүйтэй гэж бодоод өнөөдөр таахынтэй яг энэ хэсгийг хуваалцмаар байна. Хамтдаа энэ хэсгийг руу гүнзгий орохосоо өмнө эзний өмнө дахин нэг удаа залбираа зүрхсэтгэлээ бэлдэцгээе. Аа бид нар энэ цагийг танд өргөж байна. Одоо бид өөрсдийнхөө дотор байгаа альва хүсэл дуу хоолойг намжгаад их эзэн би таныг сонсхийг хүсэж байна их эзэн. Та өөрийнхөө бидний дотор оршиж байгаа ариун сүнсээрээ дамжуулж та бидэнд ярьж биднийг ятгахж өгөөч таньсгүйч. Өдөр тутмын маань амьдрал та өөрийнхөө хүсэл зорилгоор өөрийнхөө дээд эрх мэдлээр бидэнд заан сургаж өгөөч. Тэгээд биний амьдрал тань тааламжтай байж бид тань талархал өргөх болтугай. Тань талархан энэ цагийг өргөөд эзэн Есүсийн нэрээр залбирч байна. Амен. Илч Паулын Коринт хотынхон Колосай хотынхонд бичсэн захидал бол маш их сонирхолтой захидлуудын нэг. Яг тэгэхээр Колосай хот маань өөрөө маш сонирхолтой онцлогтой байсан хотуудынхын нэг баг. Зарим хүмүүс Колосай хотын чуулганыг Паул үүсгэсэн гэж ярьдаг бол зарим хүмүүс Паул бишээ Илафрас гэд бас нэг түүний итгэлийн амд нөхөр нь байгаа. Тэр бас үүсгэсэн байж магадгүй гэж үздэг. Аль нь ч бай энэ захидлыг бол Илч Паул өөрийн хамтран сэтгэгч Тимотийн хамт Колосай хотын итгэгчдэд хандаад бичиж байгаа хэсэг бол гарч байгаа. Тэгээ Колосай хотын хот маань өөрөө багааз буюу одоогийн Туркийн орчимд одоогийн бол яг Туркийн газар нут. Яг Илч Паулын үйлчлэл бол одоогийн Туркийн иргэн тойронд тэр багааз гэж нэрлэгдэж байгаа орнуудад газар нутгуудад бол үйлчлэл хийж байгаа. Сүүлд нь Европ руу буюу Итали руу одоо Ром руу чиглэсэн байдлаар ерөнхийдөө үйлчлэл нь бол төвлөрч тийшээ явсан байгаа. Учир нь юу гэвэл Илч Паул бол зөвхөн Израиль хүмүүс сайн мэдээ ингээд хүрээ зогсох ёстой бол биш ээ. Энэ бол дэлхийн даяар Израиль хүмүүсээс гадна тэдний хувьд хайр гэж үзэгдэж байгаа хүмүүст бол сайн мэдээ очих нь зохистой гэж л үздэг байсан. Тийм ч учраас Паул өөрийгөө бол би бол хари үндэстнүүдийн төлөө дуудагдсан элчхөн гэдэг талаар бараг захтал болгон дээрээ маш тодорхойгоор хэлсэн байдаг. Тэгээд энэ Паулын бичсэн захтлыг захтлын дотроос Колосай хотыг харах юм бол Колосай хотынх нь бичсэн захтал бол Есүс Христ гэж хин бэ гэдэг талаар нилээд гүнзгий онлын төвшөнд болоод бас маш их мэдээж хэрэг бас практик төвшөнд бас аль алиг нь бол хуваалцсан байдаг байх. Колосай хот нь бол тухайн үеийн бүс нутгийн дотроо бол нилээн тийм 8 худалдаа 8 хөгжсөн үйлдвэрлэл хөгжсөн тийм хотуудынхан нэг байсан гэж бол үздэг. Яг Колосай хотынхны үе буюу манай 90 одоо манай 90 гэж ярих болсон гэдэг байгаа тий. Одоо чи юу гэж ярьсан ярьдаг болсон гэлээ. Нийтийн тоглол гэж ярьдаг болсон гэдэг. Тэгээд багш манай 90 гэх юм бол түүхийн багш нар ууралдаг болсон гэж яриад байгаа. За ямарсан манай 90 гэдэг нь яриад зурцсан учраас би тэрнгэрээ ярьчихъя. Манай 90-ийн 60 оны үед буюу Илч Паул өөрийнхөө үйлчлэлийг хийж явах үед энэ захидлыг бол Колосай хотынхан руу бичсэн гэж үздэг. Тэгээ энэ үед бол Колосай хот юугаараа их алдартай байсан бэ гэхээр ийм улаан хөрөн өнгийн бүс даав. За ялангуяа тэр дотор бол ийм ноосон улаан хөрөн өнгийн даав үйлдвэрлэл өмнгийг бий болгодог тэрнгээр их ах алдартай байсан. Тэмч учраас маш олон 8-ны газрууд 8-аачд бол яасан бэ? Худалдаа 8 эрхлэгч нар Колосай хотод л ирж суурьшдаг байсан. Гэхдээ нэг төвхтөө юм нь юу байсан бэ гэхээр энэ бүс нутагт бол масарих газар хөдлөлт бол явагддаг байсан гэж л үздэг байгаа. Тэг газар хөдлөлт явагдахлаар яадаг вэ гэхээр нэг худалдаа 8-аар дамжуулж бий болсон энэ нөгөө нэг хот тосгоны газар хөдлөлтөөс болохоор амархан нуурчдаг. Амархан нураад байхгүй баяж. Тэгэл тухайн үед Неро хаан бол хаан захирагч бол байсан. Тэгэд Колосай хотыг бол байрдаг. Колосоогоос гадна өөр хэд хэдэн хотуудыг бол тухайн үед бол энэ худалдаа 8-ны төв газар болгон бол өргөжүүлж хөгжүүлж ирсэн байгаа. Тэгээд үүний нэг нь бол Колосай. Тэгээд газар хөдлөлт болон нураад унчин дахиад босгодог. Ингэсээрээ сүултээ яаж байгаа вэ гэхээр манай ерний 400 он гэхэд бол ер нь бол одоо энэ болио тий. Дахиж одоо энэ бүс нутгад төл юм өндөр байдал байшин байна. Тухайн үед л өндөр шүү дээ. Том том баг нь босгоод чулуунууд аваалал нөгөөх нь газар хөдлөлтээр л нурж унаад хүн амьтан дааж алчаал тий. Тэгээд энд чинь нөгөө 8 хийж өөртөөх амьдралыг дээшлэх гэсэн биш сүултээ нөгөө хотоо яаж тордож босгож байгуулах уу гэдэг асуудал чинь өөртөөх амьдралаас нь даваад эхэлчихлээ. Хүмүүс чинь энд ч байха болоод илүү аюулгүй, найдвартай,
газар өөртөө худалдаа намаа амьдралаа цаашаа өргөжүүлэх шаардлага үүссэн учраас Колосо хот бол манай ерний дөрвөн нийтийн тооллын 400 он гэхэд бол ер нь бол хүн амтай оршин суудаггүй газар болж мартагдсан хотуудын нэг болж харамсалтайгаар дууссан байдаг. Гэхдээ энэ хүртэл бол энэ Илч Паулын бичсэн загтлын нийтийн тооллын 60 оны үед бол Колосо хот нь маш их алдартай, маш олон хүмүүс ирсэн, сууршсан газар гэдэг. Тэгээ энэ чинь зөвхөн уугуул хүмүүс ихлэх гэлтэхгүй яадаг вэ гэхээр маш олон гадны хүмүүс ирж энэ чинь сууршдаг байсан. Тэгээ гадны хүмүүс ирж сууршхтаа энэ чинь ямар асуудал гардаг вэ гэхээр өөр өөрийн гэсэн итгэл үнэмшил, шашин шүтлэг, өөр өөрийн гэсэн нэг тийм бурхтуудынх нь ёслол, зан заншил гэдэг юм уу тэр бүгдүүд нь ингэж хамт авч ирдэг ийм аюултай нөхцөл байдал бол үүссэн. Тэг ингээд энэ Колосо хот бол ердөөсөө олон үндэстэн, олон шашин, олон итгэл үнэмшил гэгээд маш олон зүйлсүүдийн ийм одоо юу гэх юм цугларсан ийм холилдсан газар болж хөгжсөн байдаг. Тийм ч учраас Колосо хот бас юугаараа алдартай вэ гэхээр энэ ер нь синкретизм гэдэг ойлголтоор их алдартай газар байсан. Синкретизм гэдэг ойлголт нь юу гэсэн үг вэ гэхээр ер нь энэ нэг холин удах утгсан үзэл гэж ойлгож болно. Жишээ нь үүний нэг маш том жишээ бол бид нар хөдөө орон нутгуудаар явж байхад их хардаг. Бөөгийн бөө мөргөл бүддийн одоо суурхтаа хамт явж байдаг. Энэ бол синкретист ойлголт. Өөрөвлөх юм бол бөө мөргөл бол өөрийн гэсэн шал ондоо одоо утга агуулгатай ойлголттой одоо сүсэг бишрэл. За магадгүй зарим хүмүүс бол шашны хэмжээнд л авч үзэхгүй гэж ярьдаг. Зарим хүмүүс бол шашин гэж үздэг. А буддизм бол өөрийн гэсэн философитой бас тусдаа өөр шашин. Гэтэл нөгөө буддизм бол манай Монголд орж ирэхдээ юун дээр аягүй их төвлөж орж ирсэн бэ гэхлээр яаж ахуй заншилтанд байгаа хим маяг ёс заншилтанд урсан орох вэ? Өөрийн болгох вэ гэдэг. Тэгэхээр бүх зүйлийг нь одоо өөрийнхөөрөө тайлбарлаж эхэлж байгаа. Наас чин буддийн ухаанаар бол ийм байхгүй. Тэнгүүс сүултээ нөгөө нэг монголчууд маань ёс заншил болон ахуй соёлоо тайлбарлахтаа зөвхөн буддийн ухаанаар буддийн тайлбарлалаар тайлбарладаг тийм болж эхэлж байгаа гэсэн. Тэгэхээр энэ нь яадаг вэ гэхээр үндэсний шашин болж байгааг нэг яг уу залт хэлбэр болж байгаа гэсэн. Өөрөөр хэлэх юм бол маш цэвэр ариун соёлтой байсан жишээ нь болгоомжтой бай толгоогоо зохихгүй тулд босгон дээр битгий гişig зүйл гэсэн зүйл нь өөрөө яг уу шашны зорилгоор ашиглагдаж эхэлдэг. Ахтүс нар хавар бибинтэйгээ золгож бибинийхэн мэндийг мэдэх үед энэ нь яг уу нөгөө шашны зорилгоор сайлдаа тайлбарлагдаад тэр нь шашны зан үйл буюу шашны баяр болж хөөрхөн бүргнаан тийм болж эхэлж байгаа. Гэхмэтчлэн байдлаар айгүй олон зүйлсүүдийг зүгээр монголчууд өөрсдийнхээ амьдралын ухаанаас гарч ирсэн дагаж мөрдөг байсан маш олон зүйлсүүдийг юутай холбож байгааг хэлэ шашинтай холбоод ийм учраас болдгүй байхгүй гэж утга агуулгыг нь өөрчилж зорилгыг нь хазаалгахснаар хэлбэр нь хэвэн дээ. Тэгэхээр агуулгыг нь өөр юм болгосон. Ийм зүйлсүүдийг юу гэж хэлдэг вэ гэхээр синкретизм буюу холин голох үзлээ гэж ярьдаг. Тэгээ энэ нь одоо сүүлдээ бүр юутай холилдсан бэ гэхээр бөөм өргөлтөд холилдоод гэсэн. Хэдэн жилийн өмнө Архангай аймагт явж байхад тал дунд нэгэн бөөгийн урц буддийн нөгөө юутай сурахтай хамт нэг толгодын дээр хамтдан барьсан байгааг харсан. Энийг юу гэж нэрлэж байгаа вэ гэхээр синкретизм буюу холин утгах үзэл. Яг энэ нь юу вэ? Итгэхгүй холилдсон. Тэгэхээр энэ Колосо хотынхан бол синкретист буюу тийм холин утгах үзэл дотор бол бас л нэгэн баялаг түүхтэй хот бол байсан байна. Ягаад гэвэл хүн болгон өөр өөрийн гэсэн ёс юу одоо шашин одоо юу гэдгийг те олон зүйлсүүдийг ингээд авчирсан учраас тэр нь ингээд сүулдэ холилдтоо сүлэлдээд нэг юм хаарч биш, цагаанч биш, улаанч биш нэг юм дундын зүйлс гарч ирсэн нь энэ холин утгах үзэл гэж ялж байгаа. Энэ холин утгах үзэл нь яаж байгаа вэ гэхээр сүулдэ тэнцээ байсан Христ итгэгчнэрийн түүхэнд буюу Колосо хотын чуулганд хүртэл үр нөлөөгөө буюу ийм нөлөөллийг авчирч байгаа үйл явдал Колосо хотынд бол харагдсан байдаг байна. За мэдээч хэрэг гамшиг их болдог байсан учраас нөгөө байгальд ертөнцөө аргадаг гэдэг монголчууд ярьдаг шээ тий. Тэр шиг зүйлс нь хүртэл хорондоо холилдоод ингээд яг юу болсон бэ гэдэг нь тэтгэхэргүй тийм болж эхэлдэг. За энэ хотод одоо ямар чуулган байгаа гэхээр Колосо хотын чуулганыхан бол байна. Энэ загтлыг бол яг Колосо гэдэг тэр хотод байгаа чуулганд хамтаж бичсэн Паулийн загтл. Тэгэхээр тэр чуулган нь тэгвэл өөрө юугаараа онцлогтой вэ гэж. Тэр чуулган нь бол бидний сайн мэддэгээр Филемон номны хүлэн авагч буюу Филемон. Зарим хүмүүс бол Филемоныг бол
энэ бол яг нэг хүний нэр гэж нэрлэлдэг. Зарим хүмүүс бол тэргүй. Энэ яг оноосон хүний нэр биш байж магадгүй. Ягаад гэвэл Филемон буюу Бурханыг хайрлагч нэг ингээд Бурханд хайртай хүмүүс өрүүлээ битсэн. Бүтэн чуулганд хандаж битсэн захтал байж болох юма гэж зарим тайлбарууд өгдөг. А гэхдээ ямар тач гэсэн энэ ч нэг тодорхой байгаа зүйл нь юу гэхээр Филемон гэдэг хүнд бол Филемон номыг бол битсэн байдаг. За Паул цаанаа юу гэж бодож ирснийг бол бид нэг таамаглах байдлаар бол ярьдаг. А тэр хүн нь гарцаа байхгүй нэг бодит хүн буюу боолтой бол байсан. Тэр боолынх нь нэр нь Онисем гэдэг байсан. Онисем гэдэг нөхөр бизнесээ зүхтагаад буюу ажлынхаа байрыг орхиж яваад зүхтаж явж байхдаа Илч Паултай дайрлаад Илч Паулд яаж зүгээр явах вэ? Дайрлцсан хүн болгондоо сайн мэдээ тараад дагалдуулдаг учраас Онисемийг дорн сайн мэдээ тараад дагалдуулад буцаагаад ядгүй гэхлээр Колосо хот руу нэлгээдэг. Илгээхдээ гарт нь юу гэж явуулсан гэж Филемон номыг өөрт нь захиаг болгож бичиж явуулаад Филемон тавьчих өөрөө гэж. Ингээ Филемон өөрийнхөө захиаг те бариад Колосо хот руу явдаг. Энэ чуулган бол мань хүний, мань хоёр хүний үйлчлдэг байсан, хамрагддаг байсан чуулган. Энэ чуулган бол түгээр алдартай. Ингээ харах юм бол Филемон хотын чуулган бол нэг тийм зүгээрч нэг юу гэдгийг те яг хөө түүхэндээ христгч нарыг юуж ярддаг вэ гэхээр ядуу, хоосон, боловсралгүй, боол, зарц өөр юу гэдгийг тийм л имижтэй байсан. Энэ ч тийм муу имиж бол биш. Ягаадгүй л өнөөгийн нэгэн бид нар харах юм бол маш их тийм хөгжил, дэвшил, дандаа тийм технологийн шинэ ирэн үе, баян эсвэл юу гэдгийг хамаг оройн дээд, хамаг мундаг тэр л бүхнийг өөрийн болгож наах гэж оролддог. Тийм ч учраас хүмүүс мундаг алдартай хүмүүстэй хамт ахуйсан зургаа постлахдаа их дуртай постлдог. Тийм биз? Ягаад гэвэл би тэр хүний алдарт миний алдар бас дахаад дагаад дээшлэмээр байгаа шүү дээ. Сонирхол бас дотор сонирхол юм байна. Хин нэгэн алдартай хүнтэй би уулзах юм бол тэр зургаа би постлохгүй, сошиал медиа дээр постлохгүй байхын арга байхгүй. Ягаад гэвэл тэр хүнийг шүтэн бишрдэг хүмүүс нь магадгүй намайг хамт байх юм бол надад дуртай болох байх. Мэдхгүй ямар ч зориг байсан бэ. Би тиймэрхүү зоригуд бас нэг зориг нь болж бас явдаг байх. А гэхдээ христтгэлийнхэн ондоо. Христтгэлийнх юугаар ялгаатай вэ гэхээр хин нэгэн баян хүн, хин нэгэн алдартай хүн, хин нэгэн мундаг хүнд очтнаалт гэхээс өөтэйгэр хаан ядарсан хүмүүсэнд байна. Хаан зүдэрсэн хүмүүсэнд байна. Хаан гачигдж байгаа хүмүүсэнд байна. Хаан эрхэн зөрчигдж байгаа хүмүүс байна. Хаан шудраг тэгш явдал байхгүй болж тэнцээ хүмүүс яжсэн яж. Золиос болж хизүү болж байна. Хавчигдж байна. Тэр хүмүүс л христч хүмүүс ядгүй гэхээр очиж тусалдаг. Тэглэгээ тэдний нэр хүнд өсдөггүй л үгүй. Яагаад гэвэл энийг нэр хүндийн төлөө хийдэггүй учраас. Өөрсдийнхөө нийгмийнхэн байр суурийг тодорхойлохын тулд өөрсөндөө илүү их лайк авахын тулд энэ бүгдийг хийдэггүй учраас. Тэр нь өөрт нь ачтай учраас тэр хүмүүс хийдэггүй. Харин тэр нь Христ ачтай учраас. Христ баян ядуугаас үл хамааран бүх хүмүүс хайртай учраас хийдэг. Энэ бол 100 зууны туршид Иесус Христийн сүмд байсан имиж буюу дүр төрх. Зарим хүмүүс үүнд нь дургуу. Христгч хэрнээ энд дургуу хүмүүс бас байгаа. Том бурхны хүмүүс том байя л та. Яг заримуд нь том байж болно. А Колосо хотынхан бас нэлээнч бас тийм доогор бас байгаагүй юм шиг байна. Колосо хотынхны бичсэн захидлаад ингээ харж байхад боолтой, яг боолын нийгмийн үе шүү дээ, тий? Тухайн үед боолтой байна гэдэг чинь тодорхой хэмжээний хөрөнгөтэй эд хөрөнгөхийн араас өөрөө ганцаараа явж чадхааргүй хэмжээтэй. Тэгээд тодорхой хэмжээнд яг бизнестэй тэрэн дээрээ ажилчид ажилуулчдаг. Зүгээр энэ үеийн бол зүгээр нэг ажилчид бол биш байсан байх нь шүү дээ. Ингээ харах юм бол ер нь бол Филемон буюу тухайн үеийн Колосо хотын чуулганд нэлээд бас ахлагчийн хэмжээний үйлчлэл хийжсэн болов уу гэмээр тэр хүн өөрөө тодорхой хэмжээний бизнестэй амьдрал нь айгүй төвшин нэлээд өндөр байсан юм шиг харагдаад байгаа юм. Тэр энэ Колосо хот бол нэлээд тийм баян, тансаг чуулганд нь байгаа хүмүүс нь ч гэсэн нэлээд боломжийн амьдралтай өөрөнгө гисэн бизнестэй хөрөнгөтэй тухайн үеийнхаар бол өөрийн гэсэн боолтой тим байсан. Тэгэнгუთ л яг энэ харилцаанд дунд нь Илч Паул тэдэрт захиа бичгтээ Колосотойхон дэгүүч хэлсэн бэ гэхлээр та нар боолтой маш сайн хандаарай. Энэ чинь Бурхны хүч шүү. Бурханд та нар хариуцлагатай шүү гэдэг тэлэр хэлж хэлдэг. Ингээд гэлэнгууд яаж вэ гэхлээр Христгэл нь тэдний өдөр тутмынх нь амьдрал болоод ажлын байран дээр нь яг нөлөө гаргахаар хэмжээний номлолоод ингээд явж эхэлдэг байна. Тэгэхээр энэ бүгдийг харах юм бол Колосо хотын чуулган бол тийч орон нутгтаа бол тийч одоо ядарсан зүдэрсэн гэж дуудагдахаар хэмжээнийх бол байгаагүй юм шиг байна. Харин нэлээд боломжийн гэж харагдахаар чуулган байсан юм болов. Тэгээ энэ чуулганд хандаад одоо
Илч Паул тэдэнд хандж хэлэхдээ Колосо хотын 1-р эшлээс нахвалж хэлдэг баг. Нэгийн 1-р эшлээс. Бурхны хүслээр Христ Есүсийн Илч Паул болон Дүү Тимотос Колосод бив ариун хүмүүст буюу Христийн итгэл ахトゥу нарт бидний эцэг Бурханаас нэгүсэл амар амгалан та нарт байх болтугай гэж хэлж байна гэд. Яг мэдчлэх гэдэг үгийг бисаа нэмчлэлтэй. Ерөнхийдөө юм мэдчлэгээр бол энэхүү захидлаг бол илэрх хэлсэн байдаг. Ингээд цаашаага дурдахтай их сонирхолтой зүйлсүүд хэлдэг. Бидний эзэн Есүс Христийн эцэг бурханд бид залбирахтаа та нарын төлөө үргэлж талархалтдаг нь. Бид Христ Есүст итгэх итгэлтэй болоод бүх ариун хүмүүсийн төлөөх хайрыг чинь сонссны учир бөгөөд гэж хэлсэн байдаг. Эндээс харах юм бол хиний Колосо хотын чуулган нэг юмор их алдартай байсан нь харагддаг байна. Энэ юугаараа алдартай байсан бэ гэхлээр тэд ер нь их хайрын үйлсээр их алдартай байсан юм. Өөрөөр хэлбэл тэд зүгээр суудаг хүмүүс байл байгаагүй. Колосо хотынхан бол маш их бусад тусалдаг. Ядарсан нэг юм байх юм бол тусалдаг. Хоолгүй нэг юм байх юм бол хоол өгдөг. Хувцсгүй нэг юм байх юм бол хувцсчдаг. Тэр дундаа христгэл дахт өнөртөө бол маш их өгөөмөр гараа сунгадаг. Динэнч зөвхөн юу гэхин те Тэдэр өөрсдөө дотроо ингэ чимээгүй хийгээд ингэ өнгөрдөг тийм сүм биш. Харин бүр эннийхэн талаар нутаг нугдгаа яраа яах вэ? Энэ голоорол нэг ярьж ингэ гэдэг шиг нутаг нугдгаа яраа ярилцдаг, мэддэг тийм байсан ба. Тийм учраас Илч Паул хүртэл түүнийхэн талаар сонсоод би та нарыг сонслоо. Та нар ер нь их одоо маш сайн үйлстэй чуулган байна. Маш сайн үйл хэрэг хийдэг чуулган байна. Хайрынхаа дагуу би биэндээ өгдөг юм байна. Ер нь ч та нар их боломжийн амьдралтай юм байна. Бараг цаагаараа тий. Тэгээ би биэндээ их илүүчл тусалдаг юм чуулган байна гэж хэлдэг. Ингээд цаашаа түүх загтэл яаж үргэлжлэж байгааг гэхээр Тэнгэр та нарт хадгалагдсан найдварын учир юм аа. Энэ найдварыг та нар урд нь сайн мэдээний үнний үгээс сонссон. Сайн мэдээ та нарт хүрчээ. Энэ бүх дэлхийд өсөж, үр жим сургуулж байгаагаад Бурхны нэгүслийг үнэн дотор сонсоод ухаарсан тэр өдрөөс чинь эхлэн та нарын дундч айдл байна. Үүний та нар өмнөөс маань үйлчлдэг Христийн итгэл үйлчлэгч бидэнтэй хамт боол болсон хайрт Эпафарас суралцсан гэж хэлсэн. За ингэ тийм учраас яаж байгаа вэ гэхээр Эпафар бол ер нь Колосо хотын чуулганд багшилдаг, сургадаг, магадгүй ихлэсэн хүн ч бас сүм чуулганы тарьсан хүн бас байж болох юм а гэж бол зарим багш нар бол ярьдаг. Тэгээ энэ хүн юу заасан бэ гэхээр сайн мэдээг тэр хүмүүстэл дамжуулсан байдаг. За энэ сайн мэдээний талаар одоо Илч Паул нэг тав хүн номлолынх нь энэ гулгалтыг хараад үзээрэй. Мэдчлэгийг авшилчаад та нар ингээд хайрын үүс чинь сайн юм байна гэснийхэн дараа гэхдээ яг энэ хайрын үүсийг та нар дотор нэг найдар байгаа тийм эзнээс хүлээж авах найдар байгаа гэж найдрын хэлэн гутал энэ найдрыг та нар хаанаас хүлээж авсан бэ гэхэл сайн мэдээг хүлээж авсан гэж хэлсэн. Сайн мэдээ. Тэгээд энэ сайн мэдээг та нар сайн мэдээтэй холбоотой энэ зүсэд хинээр заалгуулсан бэ гэхээр Эпафарас заалгуулсан байха гэж. Тийм. Тэгээ одоо шилжилт хийж байгаа. Одоо үүний дараа том шилжилт хийхэлдэг энэ загтал дээр. Ямар шилжилт хийж байгааг гэхээр цөмөр хамстай 8 дахь эшлээс нь харъя. Тэр бас сүнс дотор хайрын чин тухай бидэнд танилцуулсан. Тийм эс. Бид сонссон өдрөөсөө хойш та нарын төлөө зогсолтгүй залбирч гуухтай та нарыг бүх сүнслэг мэрэгүн ухаан хийгээд ойлголтоор түүний хүслийн мэдлэгээр Билхаасэ мөн та нар эзэнт зохистойгоор явж бүх талаар түүнд таалагдаасаа альва сайн үйлсэд үр жимс гарган бурхны мэдлэгээр өсөж түүний цог жавхланд эрх мэдлийн дагуу бүх хүчээр хөшрөгжин баяр хөөртэйгээр бүхий л төсвөрт төвчээрт хүрч гэрэл дотор ариун хүмүүсийн өвийг хуваалцахад биднийг боломжтой болгосон эцэгт талархал өгөөсэй хэмээн хүсэж байна гэж хэлсэн. Захианы санаа хэрхэн өргөжж тэлж цаашаа Паул яагаад энэ загтлыг тэдэнд бичиж байгаа талаар чиглэсэн энэ чиглэл рүү явж байгааг та бүхэн анзаарч байгаа бох. Сайн байцгаана уу гэсэн мэдлэгийг бол дэвшүүлсэн. Үүний дараа Илч Паул та нар бол ийм юм дээрээ сайн байсан шүү гэж хэлсэн. Бид ч гэсэн альва харилцаан дээр тэгдэг шүү дээ. Бид хин нэгэн хүнтэй харилцахдаа юу юугүй очиргүй те чиний энэ чинь юм тэр чинь тийм хэсэл битэйгээр эхлээ бид нар яадаг үлээ. За сайн уу чи эсэ тэрий сайн хийсэн гэж сонссон. Эсвэл мундаг байна. Эхлээд гой сайхан үгээ ярьдаг л үсттэй. Учиргүй юу юугүй бид нар чи хүнтэй харилцахдаа тэгдэггүй шүү дээ. Чи эсвэл үү тэгээд байгаа гэлт гэдэг ч юм уу те. Тийм үг байдаг шүү дээ. Чи хэрэг хүнд үннийг хэлмээр яваад эхлээд түүнийг инээлэх гэсэн үг байгаа те. Яг л эхлээд сайн харилцаа тогтоох. Тэгжээс хэр хүн
таны хэлсэн үнэн үгийг хүлээж авах зүрсгэлтэй болж эхэлдэг. Шууд үнэн үгийг хэлэх юм бол хүмүүс яадаг вүлээ? Чи өөрөө хэн болчиход ингэж байгаа гэж хэлдэг шүү дээ. Ер нь бол тэ чи өөрийгөө хичээгээд энэ зүйлдээ яадаг вүлээ? Хэрвэл болตก. Тийм учраас үннийг хэлэхээс өмнө бид нэг тэр хүнийхэн зүрсгэлийг хүлээж авах бэлтгэлийг хангах хэрэгтэй болдог. Тийм нэлч Паулч гэсэн яг тэгж байгаа. Би та нарыг сонссон та нар ч гэсэн ёстой мундаг юм байна. Юу нь мундаг юм? Та нар хайрын үйлс мундаг гэдэг юм байна. Түүн дээр чи баярлж шээ нэрээс та яаж сонссон? Эпафарас сонссон баггүй юу? Та нар тэрийг Эпафарас сонссон баг. Яг гэдэг нь сайн мэдээ та нар сонссон шүү дээ. Эпафар та нар сайн мэдээ тарахта тэр найдрын талаар ярьсан. Тэр найдвар та нарыг одоо юунд хүргэж байна? Сайн үйлсийг чи хүргэж шүү дээ. Ёстой мундаг байна. Тэгээ би та нарын талаар тэр цагаас сонссноос хойш би та нарын талаар залбирч эхэлсэн. Юуны төлөө гэж одоо санаагаа хэлж байгаа. 9 дэх эшлээс ахвалаа. Тэр санаа нь дотор юу юу агуулж байсан бэ гэхэлэр хэд хэдэн чухал үйл үгүүд агуулгдсан байна. Та бүхэн 9 дэх эшлээс ахвалаад 12 дэх эшлийн хоорондох ямар хэмжээний үйл үгүүд байгаа гэдгийг хараа. Тинчээ жишээ. Яг зөв. Бэлхэх. Юугаар бэлхэх юм? Сүнслэг мэрэгэн ухаанаар бэлхэх. Бурхны хүслийн мэдлэгээр нь бэлхэхээсэ гэдэг нь би залбирч байна гэсэн. Тасралтгүй залбирч байгаа. Одоо би залбиралтын яг бидний залбирал хэвчлэн ямар байдг үлээ? Ингиж өгөөрөө, тгийж өгөөрөө. Та энийг нь нэвэж өгөөчэ бурхан минь. Тэрэн дээр одоо ийм юм дээр санаа зовж чинь та энийг нь ингиж та туслаач гэж. Хэвчлэн бидний залбирал ихэхтэй яадаг вэ гэхээр ирээдүйд цаг дээр бидний гол хүсэлтэд хамж явдаг. Тэгэхээр Паул ч гэсэн одоо яаж байгаа вэ гэхээр та нар энэ чинь сайн байна. Харин би одоо та нарыг энэ чинь төлөө залбирч байна гэж хэлж байгаа. Тэр нь юу байсан бэ? Илүү сайжрах хэрэгтэй зүйлсүүд нь байсан. Сайн үйлсүүдийг бид нар хийж болно. Сайн үйлсүүдийг бид гар сунгаж тусалж болно. Үүнтэй зэрэгцээ та нар юуг мэдэх хэрэгтэй вэ гэдэг талаар одоо Колоссо хотынхын дэлж Паул хэлж байгаа. Бурхны эмэргэн ухаан болоо түүний хүслийг мэдэх мэдлэгээ та нар бэлхаарай гэж хэлж байгаа. Сүнслэг мэрэгэн ухаан дотор Бурхны хүслийг ойлгох ойлголтын дотор Бурхан юу хүсэж байгаа вэ гэдгийг дээр эхлээд та нар бэлгэх хэрэгтэй шүү. Бурхан юу хүсэж байгаа юм? Бурхан надаас юу хүсэж байгаа вэ гэдэг. Тэгээд цаашаа 10 дахь эшлээс юу гэсэн бэ гэхээр эзэнт зохистойгоор явах гэж гисэн. Зохистойгоор явах. Өөрөөр хэлэх юм бол нөгөө бусад туслах гэдэг маань зүйл маань эн чинь нэг л элемент болохоос ш. Ингээл тэлчих юм бол бүх юм болчдаг гэсэн үг биш байх нь ш. Буддистчинд нэг юм ойлголт байдаг. Ямар ойлголт байдаг вэ гэхээр уул нь бол ингээд зам мөрөө зүв авч явах гэсэн. Гэтэл практик дээр өнөөгийн буддийн шинжинд ямар ойлголт практик бий болсон бэ гэхээр ер нь бол яг зүгээр хүн амьдарч байгаа л тэгээд аргалуулчих чинь ном ушулчдаг. Тэгээд энэ бол ерөөсөө боломжгүй юм. Энэ ямарч боломж байхгүй. Өөрөөр хэлэх юм бол би дураараа дөргиж хүн амьтныг хохироож Илдээс бусын ямар нэгэн хохирлох хүмүүст амсуулж амсуулчаа дараа нь би ном уншуулаад шидчих бол ямар хөгийн бурхан бэ тэр бурхан. Тийм биз дээ. Бурхан бол шударга. Тийм учраас хүн өөрсдийн өдөртсөн амьдрал дээр ч гэсэн шударга байх хэрэгтэй. Зүгээр эзэн минь намайг уучлаарай гэдээ өөрийнхөө асуудлыг шийдүүлэх гэж байгаа бол уучлаарай. Бурхан уучлсан мөн. А гэхдээ бурхан одоо энэ уучлалт дотор зүв зүйтэй амьдрахыг бидрээс шаарддаг. Христ хүмүүсийн амьдрал өөрчлөгдөх ёстой. Тэрнээс бүтэн сэдвэр хурцж ном уншуулад, аргалуулад, тэгээд дараагийн 7 хоног хүртэл ингэж өөрийнхөө рүү амьдарч хагаад, дараагийн бүтэн сэдвэрийг хурцж аргалуулад, ийм аргалдаг 7 хоногөр аргалдаг амьдралаа бид нар амьдэрдэггүй. Тийм учраас Илч Паул 10 дахь эшлэл дээр үгүй хэлсэн бэр эзэнт зохистойгоор явж хийсэн байна. Энэ үйлдэл өдөрт би амьдрал шүү дээ. Исний өмнө хизээ нэгэн цагт ирэхээр уучлуулцаад тэгж ягаад нэг өөрийнхөө рүү яамдар гэж. Би урд нь бас хуваалч ирсэн. Өсвөр насан дээр байхдаа нэг зүйл дээр би их санаа зовж ирсэн. Есүс Христийг таньж мэдж итгэсэн дараахан. Тэр нь юу вэ гэхээр гимшээгүй гим үлдчих өдөө гэдгээс их санаа зовж ирсэн. Гимшээгүй гим. Яг эсний өмнө хизээ нэгэн өдөр бид нар бүгдээ ирэх үгшин бай залуу бай хамаагүй. Тэг эсний өмнө ирээд ингээд эзэн рүү очиад энэ хорвогийн мөнх хүсийг үзүүлээд эзний өмнө очисон чинь би нэг нүгэл гимшгэ мартсан байж тээ. Тэнийсээ болоод тамд орчхоодыг гис харамсах үүдэг гэж аягүйг санаа зовдгоос яагаас тэгж боддгоо юм бүм. Гэтэ аймаг санаа зовчихсан зүйл маань тэр. Тэгэл юурээс 7 хоног өлгөн эзний өмнө чуулганд ирэхдээ цаас өнгөсөн 7 хоног ямар нүгэл хийлээгээд нөгөө нүглийнхэн тэмдэглэлийг гаргаж ирэх дотороосоо тий мэдээч хэрэг бичихгүй гэхдээ дотор маань бүх юм байгаа. Би тэрэн тэгж хутлаа хэлсэн, энэнд ингэж хутлаа хэлсэн, энийг ингэж үзье яатсан, ингэсэн тэгсэн, энтэй ингэж хэрэлдэж ингэж муудалцаад ингэсэн чинь дараа нь ингэдэг кино шиг юм болж.
Тэгээд залбирч эхэлж байгаа. Ааста бурхан та энийг нь уушлаа, тэрийг нь уушлаа. Тэгээд залбирч дууснахаа дараа дахиад бодож эхэлнэ. За би өөр гимшээг үнэг бол юу үлдсэн бэ гэж. Тэг гимсэн ч гэсэн санаад зовлол над байхад. Ягаад гэвэл үлдсэн байх үү гэж. Тэг дараа нь хоёр зүйлийг ойлгосон. Нэг зүйл нь юу гэхээр бурхан бүх нүглийг мань уучлалцсан юм байна. Иесус Христ итгэх үед уучлалцсан юм байна. Тэг би ягаад гэвэл гимшиж байгаа юм. Яг л би одоо эзэн дотор зүв зүйтэй явахын тулд алхам бүр дээрээ би хичнээн Иесус Христ уучлалсан ч гэсэн би алдаа гаргаж гим нүглийг хийх юм бол миний зүрх сэтгэл маань бурхны өмнө гимших зүрх сэтгэлтэй байгаагаа илэрхийлж байгаа юм байна. Зүрх сэтгэл маань энэ гим нүгэл дээр би дахиж хийхгүй гэдгийг бурханд хэлж байгаа юм байна. Би буцаж эргээд баруун тишээ явчихсан бол зүүн тишээгээ явахаар шийдвэр гаргаад алхам хийж байгаа юм байна. Энэ чинь гимшил байсан юм байна. Тэрнээс биш би хэлснээрээ бүх юм уучлагдал хилээгүй учраас уучлагдаагүй гэдэг асуудал биш юм байна. Энээс бүр давсан асуудал юм байна гэж. Гэтэл тэр миний эхний бүдрээдээс асуудал маань Иесус Христ итгэх үед бүх нүгэл маань аль хэдийн уучлагдсан байна. Харин өнөөдөр би нүгэл хийгээд яагаад гимшиж байгаа юм? Яагаад гэвэл би дахиж юм хиймээргүй байна. Дахиж би энэ замаар явахгүй гэж. Явахгүй гэсэн шийдвэр шүү дээ. Тэрс бурхан уучлсан уучлаагүй гэх асуудал биш. Энэ би өөрөө энэ замаар явахгүй гэдэг юм маань асуудал шүү. Тийм учраас Колосе хотынханд юу гэж байгааг гэхээр сайн үйл хийж болно. Тэгээд та нар нэг зүйлийг сайн санаарай. Бурхны хүсэл юу вэ гэдгийг мэдж аваарай. Хоёрдугаарт нь зохистойгоор эзэн дотор яваарай гэсэн. Амьдрал ахуйч нь 8 хийж байгаа 8 чинь бизнес чинь амьдрал чинь эзэн дотор зохистойгоор явах хэрэгтэй буюу үйлдэгдэх хэрэгтэй хэвээр өдөр тутмын чинь амьдрал дотор энэ зүйл чинь хийгдчих байх хэрэгтэй. Тэрнээс биш нэг өдөр ингээд асуудлыг аргалуулдаг тийм асуудал биш юм аа. Тэгээ чааш нь харах юм бол түүнд таалагдаасаа гэж бүх талаар. Бүх талаар бурхан таалагдаасаа. Нэг тийм дурлалт хосууд шүү дээ. Үндсэндээ бол тий. Илчлэлт номон дээр сүм чуулганыг буюу Христийн биеийг үшилсэн бэхлээрэ нөхөртөө очихоор бэлдэж байгаа сүйт бүсгүй үшилсэн байдаг. Христийн сүм чуулганыг яг одоо гэр бүлийн харилцаан дээр тайлбарлахдаа сүм чуулган буюу итгэж хүмүүсийг сүйт бүсгүйтэй адилхан зөвөрлөөд харин бурхныг нь болцоод залуутай зөвөрлөсөн байдаг. Нөгөө гэр бүл зөвлөгч нар тэгж ярьдаг тийм одоо би хүүхдэнд гаргасан юм чинь ямар яасан ч яадын гих үед амьдрал яадаг гэр бүлийн харилцаа хурж эхэлж өгдөө гэж ярьдаг тийм. Бид нар гэр бүлийн хичээлийн талаар үзээгүй гэхтээ одоо нэгэн даврагдсан юм чи одоо яах вэ? Одоо ингээ өөрийнхөө явж байгаад ингээд бурхны өмнөд очиндоо гэж бодох үедээ бидний амьдрал хааш хааш болчихлоо. Бүх талаар би яаж гэрлэгүү байхдаа хосууд би биндээ нэг яаж гоё харагдах уу? Яаж кул байх уу? Тэ залуучууд бол яаж амар добрий байх уу гэж их боддог шүү дээ. Одоо боддог хэвээрэл хэлгүү дээ тий. Одоо хүмүүс нь хүмүүс толсоо гэдэгж яагаад ингээ чам таагдвал таагдна. Нөгөө сүлийн дуунууд нь тийм болсон гэдэг юм шүү дээ. Тэр шиг чамд тэгэл таагдвал тэгэл байгаагаар нь хүлээж авал суул суухгүй дээр надтай гээд арайш тэхгүй л гээд тий. Хүн л усан хойно зүрстгэл байгаа зүрстгэл нь яаж байгааг хэлэн бүлгэлж байгаа. Бүлгэлж байгаа учраас нөгөө хүндээ таалагдах гэж бүх талаар хичээж эхэлдэг. Бурхантай харилцах бидний харилцаа чуулган болон Христийн хоорондын харилцаа яг л тийм байх хэрэгтэй гэж бодлоор хэлж байгаа. Тийм учраас Колосе хотынханд дэмж байгааг хэлээрэ. Хей, Колосегийн чуулганыхан бүх талаар Христэд таалагдахын тулд амьдраараа гэж хэлсэн. Бүх талаар эргэж хараал нэг өөр юм ярьдаг. Нааша харахлаар өөр юм ярьдаг тийм биш. Бүх талаар хүний нүдний өмнөч бай, хүний нүдний далтч бай. Бид нэр Христэд таалагдахаар амьдрах хэрэгтэй. Миний амьдрал дотор Христэд таалагдахгүй зүйлс байгаа бол бид энэ зам руу засах ёстой гэсэн үг шүү дээ. Цааш нь харах юм бол альваа сайн үйл үр жимс гарган гэж хэлсэн. Сайн үйлд үр жимс гаргаарай гэж хэлсэн. Одоо энэ бол миний ойлгож байгаагаар Колосе хотынхан бол маш сайн хийдэг зүйлсүүд юм. За энэ зөвхөн христтгч нарыг хязгаарлахад хэлбэртэй биш. Христтгч нарыг жоохон нэг зүйл дээр нэг жоохон ийм яах гээд байдаг. Туушаж явах гээд. Тэр нь чи Иесус итгэх юм бол эсвэл чи манай цуглаанд явах юм бол би чамд туслана. За яах вэ? Мэдээж ингэж хэлэхгүй л те. Гэхдээ нэг тийм өнөр өмөртөх гээд байдаг. Бурхан ертөнцийг үнэхээр хайрласан гэж хэлэхдээ зөвхөн христтгч нарыг нь хайрлаад бусдын хайрлах үгүй шиг биш. Ертөнц сэтгэдэг бол тэр дунд бөөм өргөлийнхэн ч орж байгаа. Буддистууд ч орж байгаа. Исламын шашингууд ч орж байгаа, өөр хиндүүхэн ч орж байгаа, бөөр юу яриад байгаа юм ямарш бурхан биш үтэн мөтэн гэж тийм байдгүй шүү дээ гэдэг атеистуд буюу бурхангүй үзэлтэнүүд хүртэл орж байгаа. Бүх төрлийн хүмүүс орж байгаа. Христэд тэр хүн итгэх итгэхгүй гэдэг бол бурханы асуудал шүү дээ, юу нь явж явж.
итгэлийг хин өгдөг юм? Хүн өөрөө шийдвэр гаргаад итгэдэг юм уу? Үгүй. Бурхан. Бурхан тэр хүнд итгэлийг өгдөг. Итгэлийн зохиогч бөгөөд бүрэн дүрэн төгсгөгч түүгээр дамжуулан гэж Библиэлд маш тодорхой хэлсэн. Нэг үслээр дамжуулж бидэрт өгөгдөж байгаа. Тийм учраас бид Бурхан талархдаг шүү дээ. Бурхан намайг сонгосонд баярлалаа. Надад энэ итгэлийг өгсөнд баярлалаа. Намайг аварсанд баярлалаа. Тэгээ энэ итгэлээр дамжуулаад Бурхан яаж байгаа? Өөрхөн хүүгээр дамжуулсан тэр цусаараа бидийг аварч байгаа. Тийм учраас бид сайндаа биш. Би мундагтай, би ухаантай бодчихсон. Аа, Есүс Христ чи бодоодсэн чи айгүй зүв юм бэ. Тэгээ би сэтгэлээ гэж энэ биш. Энэ дээрээс буюу Бурханаас бидэнд өгдөг. Бидний итгэл үнэмшил бол Бурханаас бэлэг болгож биднэрт өгсөн. Тэгээд энэ итгэлээр дамжуулж бид нэр аврагддаг. Энд бол нэх айхтар ухаантай хүмүүсийн цуглагалт бол биш байх гэж бодож байгаа. Харин Бурханы нэгүслийг хүлээж авсан хүмүүсийн цугларсан газар. Тийм учраас бүхэл тэнэглэлийг нь бид хүлэмжшүүр хэрэгтэй гэсэн. Тэгээ бибинийхэн хүлээж авах хэрэгтэй. Тэгээ бид бибиндээ туслах хэрэгтэй. Яаж? Эзэн дотор өсөхтөн туслах хэрэгтэй шүү дээ. Бид нар дээр учраас, илүү дээр учраас энэ цаг цуглаагүй. Харин эзнээс нэгүслийг авсан учраас энэ газар цугласан. Тийм учраас бүх тал дээрээ одоо бид нар үр жимс гаргах хэрэгтэй гэж хэлж байгаа. Мэдээж хэрэг үр жимс гарах гэдэг бол бидний сайн мэддэг Есүс бол ус үзм юм уу? Бид бол түүний мөчрүүд. Тийм учраас түүнтэй холбоотой байж бид үр жимсийг гаргаараа гэж хэлсэн. Тэр хэсэгтэй бол шууд холбогдно. Есүс Христ байсан бол юу хийх байсан бэ гэдэг чинь бидний нөгөө нэг үр жимс гарах гэдэг чиглэл шүү дээ. Хажууд чинь үсэж байгаа хүн байх юм бол та үсэж байгаа хүнтэй туслаад карманда байгаа нэг 5 цасаараа тэр хүнд хоол аваад өгчих. Есүс байсан бол аваад өгөх лсэн байх. Тэр чинь нөгөө Есүсийн биднээс хүсэж байгаа үр жимс чинь шүү дээ. Бид бусдыг уучлах ёстой бол уучлах ёстой. Бид уучлахгүй хэвчээд бол гоох ёстой. Энэ бүхний бид нар амьдралдаа хийх ёстой. Бүх талаар түн таалагдаасаа, үр жимс гаргаасаа гэж залбирч байгаа гэсэн. Тэгээ бурхны мэдлэг дотор өсөж, буюу энэ нөгөө нэг бидний цаашаа явах ёстой прогрессийн талаар ярьж байгаа. Түүний цогж авалтанд ирэх мэдлийн дагуу бүх хүчээр хүчрэгжин баяр хөөртөгөр бүхий л төсвөр төвчээр хурч гэрэл дотор ариун хүмүүсийн үеийг хуваалцахад биднийг боломжтой болгосон эцэгт талархал өргөөсөө химээ хүсэж байна гэж хэлсэн. Илч Паул Колосо хотынаас юу хүсэж байгаа юм? Эзэн талархал өгөөч. Тэр нь тийм амархан биш юм шиг байна. Ягаад гэвэл арааны үгээр хэлсэрх юм бол баяр хөөртөгөр бүхий л төсвөр төвчээр хурч хэлсэн. Төсвөр төвчээрийн хүн яаж сурдаг юм? Төсөж төвччих сурна шүү дээ. Тийм биз? Өвдөлтийг давжаж энэ зэргийн өвдөлтийг би тэсхий юм байна гэж сурна. Бид нар дасгал хийхдээ яадаг вүлээ? 10 км 5 км газар ихдээ шууд гүйцдэг үгүй. 1-2 км гүгээл тест нэрээ те амьсгалаад өхөөл боронхид хамаг юм хөдлөөл хамаг нуснуудынстай холдоол. Тэгвэл бид нар 1 км газар гүйснэрээ 1 км газрын төсвөр төвчээрээ бид сурч яддаг. Дараа нь бие маань үүндээ давцаад дасаад 2 км газар руу арах үед бид нэр 2 км-ийн дараа бид хамаг нуснуудынстай ойлтоод амьсгаадад үхдгийн даваан дээр бид 2 км газар гүөх төсөв төчөйдөг суралцчихэдэг. Тэгсэрэгээ бидний бие маань яадаг вэ? Энэ бүхэн суралцаад 20 км уртын марафонд гүөх тийм тамирчид ийхүүг бий болчихдөг байх. Өөрөөр хэл төсөв төчөйрийг зовлонгүйгээр бэрхшээлгүйгээр сурах боломж байдаггүй. Одоо бүх зүйлийг бид нар онлайнаар яаж хийж байгааг ингээд эндээс алсын зэнаас ингээд сурах гэж оролддог ус. Гэхдээ төсөв төчөйр гэдэг дэгдэггүй. Эсвэл төвчлэгийг бид нэр өөртөөх нь биеэрээ сурдаг. Эсвэл төвчлэгийг ямар нэгэн програм ачаад бид нэр суулгаснараа шууд бий болчдаг зүйл биш. Зорлон бэрхшээл, хахацл, өвчин, гуниг, заримдаа хоосрал, буруутгал, ганцаардал, ядрал, үсрэглэнг бид нар биеэрээ давсныхан дараа бид тэрийг сурч яддаг. Гэтэ энэ бүхэн дотор нэг сайн мэдээ байгаа нь Бурхан эцэстээ бүх зүйлийг хамгийн сайн сайхан байлгахаар бидний төлөө бүгдийн зохицуулалт тавьсан байгаа гэж хэлсэн. Тийм учраас энд найдвартай найдварыг харсан төсөв төвчээр. Тэрс найдвар байхгүй байх юм бол энэ бүгдийн дараа би ингэсээр гал өөх байхтай л гэж дуусна. Тэгээд эцэгт талархал өргөөсөн. Энэ бүгдийг давсны дараа нэрээ тэр найдвар чинь байсан юм байна. Энийний дараа би ингэ дуусаагүй байсан. Бурхан энэ бүгдийн дараа миний амьдралыг, миний гэр бүлд, миний үр хүүхдэдэд энэ зүйлийг өв болгон өгчтэй. Энэ зүйлийг зааж өгчтэй. Ийм нэднээс холдуулшгүй чухал зүйл манай гэр бүлд би болчтэй гэдгийг харахтай бид нар Бурхан талархъя. Тэр үедээ бол хэцүү л байсан. Яагаад дандаа ингэж их үлсдэм бэ? Яагаад дандаа бид нар ийм амьдралаа туулдсан бэ гэж хэцүү байсан. Гэхдээ энэ бүгдийг давсны дараа Бурхан аа
ийм сайн бурхан байсан байж тээ гэж. Тэр зовлон дунд явж байхдаа хинч бурхан минь ямар гоё юм бэ? Ямар сайхан зовлон бэ? Би одоо садлаг өсөж байгаа хэрэгтэй гэж болтдгүй. Ихдээ бид нар яагаад надад ийм зүйл тохиолж байгаа юм? Би яацин? Би надад яагаад ингэж байгаа юм бэ гэж болтдгүй. Гэтэл тэний цаад асар том басгалжуулалт явагдаж байгаа гэдэг бид заримдаа мартчихдаг. Хүн болгоны амьдралд энэ дасгалжуулалтын хугацаа урт бог энэ ялгаатай байдаг. Та хэдийн зарим хизээ энэ дуусах юм болоо гэж зөвхөрөнгөө бараа явж байгаа хүмүүс байгаах. Та бүхдийн заримд нь ёо ийм амархан байсан юм уу гэж бодмоо шүү үед бас байгаах. Гэтэл нэг зүйл байна. Найдвар. Энэ бүхдийн дараа Есүс илч Паул юу руу шилжсэн бэ гэхээр эцэст нь би өнөөдрийн номлын төгсгөл гэсэн үг. Төрөүний Имаахлагчийн уншсан хэсэг рүү шилждэг. Тэр нь юуны талаар гэхээр Есүс Христийн талаар хэрчээ. Колосо хотынхан үйлстэй сайн байсан ч гэсэн тэдэрт нэг асуудал байсан. Тэр нь юу вэ гэхээр холин утгаж эхэлчихсэн. Нөгөө бидний эзэн Есүс Христ гэдэг чинь чухам гүхэн юм бэ. Бидний найдвар шүү дээ. Тэр найдвар нь хин бэ гэдгээ холин утгаад синкретист буюу холин утгах үзэл дотор Христийн тунгалаг дүр төрхийг нь матаж эхэлсэн баг. 16-аас 17 дахь ишлэлийг би дахиад та бүхэнд уншиж өгье. Учир нь түүн дотор тэнгэр ба газар дахь бүх юмс үзэгдэх ба үл үзэгдэх юмс хаан ширээнүүд эсвэл ноёрхлууд удирдлагууд эсвэл эрх мэдлүүд ч бүтээгдсэн. Бүх юмс түүгээр болон түүний төлөө бүтээгдсэн байна гэж. Тэр бүх юмсийн үрд байна. Бүх юмс түүгээр оршин тогтнодог гэж. Нөгөө нэг давж гарах гээд байгаа зовлон бэрхшээл олон зүсэд энэ тасалт нь бидэрт ямар найдар өгөөд байгааг хэлэх юм. Үл үзэгдэх бурхны дүр төрх болсон Есүс Христ буюу Христийн онлын талаар Есүс Христ болсон бидний найдар болсон Есүс Христ гэдэг чинь хин юм бэ? Эхэнд нь ч байсан, төгсгөлд нь ч байдаг бүх зүйлийн зорилго түүн рүү чиглэх ёстой. Тэгхтээ юугаар дамжиж вэ? Өөр өөрөнд дамжиж. Түүгээр болон түүний төлөө гэж хэлсэн. Ром номын 11-р бүлгийн 36-р эшлэлтэй энэ талаар маш тодорхой хэлсэн. Түүнээс, түүгээр, түүнд бүх юм байна гэж хэлсэн. Энэ бол Христ гэж бидний хувьд тээж явах ёстой найдвар. Тийм учраас Есүс Христ бидний амьдралын төвд байх ёстой. Бид харахтаа Есүс рүү харж, хийхдээ Есүсээр хийж, тухайн зүйлийг хийхдээ Есүсээс өөрсдийнх нь хүч чадал, урам зориг, их үсээр авч явах ёстой гэсэн. Өнгөрсөн, одоо ирээдүй. Хийх, хийж байгаа их үнд, хийж байгаа үйлдэл болон хүч чадал болон хийх бидний урам зориг. Тэр бүх зүйл маань Христээс ирж байгаа ёстой. Христ бол Христ итгэгч нарын амьдралын төвн байх ёстой. Бид биш. Бидний хамгийн хэцүү зүйл нь бид өөрсдөө болч та. Яагаад намайг хивэхгүй байгаа юм бэ? Яагаад надад туслахгүй байгаа юм бэ? Яагаад би ингэж байгаа юм бэ? Яагаад би тэгээд байгаа юм бэ? Би ингэмээр байна. Би тэгмээр байна. Би одоо ингэмээр байна. Би тэгмээр байна. Одоо надад тусал. Намайг хивээ. Надад яах вэ? За. Олон зүйл энд аягүй цааталтай энэ хилж байгаа зүсүүд нь уулын аягүй гоё утга учиртай. Гэтэ ми яг төв нь юу вэ? Яг төв нь. Есүс Христ үсэл би юу? Миний хүсэл биелэх гэдэг юм уу? Эсвэл Есүсийн хүсэл биелэх гэдэг юм уу? Христ итгэгч нар бид нар Есүсийн хүслийн биелэхийн тулд миний амьдрал заримдаа зовлон бэрхшээлийг хүлээж шүрх хэрэгтэй болдог. Есүс хэрэв дуудсан бол бид тэд дуудлыг аваад явах ёстой. Христ итгэгч нарын амьдралыг бурхан дандаа өвчнгүү, зовлонгүй, жаргалтай, баян тансаг, эрүүл сарвал бүх зүйл нь окей болно гэж хэрсэн амлааг. Тэнгэрийн улс бол тийм байх. Тэр улсыг бол бидэрт бүхэл амлсан. Гэхдээ энэ амьдрал дотор бид нар яах ёстой вэ гэхээр туулах ёстой зам гэж байдаг. Үүрэх ёстой загламаа гэж бас байдаг. Авах ёстой шагналч гэж бас байх. Идэлх ёстой бурханаас өгдөг ивэлч гэж бас байх. Өөрөөр хэлбэл энэ амьдрал дотор бурхан зовлон болоо жаргал сургалтын тэр нэг бүх процессыг болоод үрдүн болох тэр сертификатыг буюу алтрыг биднэрт өгөх олон зүйлсүүд бүгдээрээ холилдсан баг. Тэрнээс бурхан нэг хэсгийг авч хагаад нөгөө хэсгийг ингээд үлдээч нэ гэж өрсөн хэлээгүй. Харин энэ амьдрал дотор тэгвэл бид яах ёстой вэ? Христийг төвөө болгоод Христийн төлөө Христээр дамжуулаад Христээс угшилтайгаар альваа зүйлсүүдийг хийгэрэй хэлсэн. Энэ бидний өдөртөдний амьдрал шүү дээ. Үүний хэрэгжүүлэлт нь хүн болгоны амьдралын хэмжээгээс шалтгаалаад ондоо ондоо байдаг. Бизнес хийж байгаа хүмүүс би яаж Христийн төлөө Христээр дамжуулж энэ бизнесийг хийх вэ? 7 өдрийн 5 өдрийн 8 цагаар ажиллаж байгаа хүмүүс би өнөөдрийн өдөр тутмынхаа ажлыг би яаж Христийн төлөө Христээр дамжуулж хийх вэ? Эсвэл магадгүй мэлх балчир хүүхдтэй хүүхдтэй өсгөж байгаа ээж нар би яаж үр хүүхдээ Христийн төлөө Христээр дамжуулж үр хүүхдээ би өсгөх вэ?
Ирэх нөхөр хүмүүс. Би яаж Христийн төлөө Христэд дамжуулж би өрхийн сайн тэргүүн байх вэ? Эхнэр хүмүүс ч гэсэн, хүүхдүүд ч гэсэн ялгаа байхгүй. Хэрэгжүүлэлт нь хүн болгоны амьдрал дээр, салбар болгон дээр нь янз янзаар илэрхийлдэг. Гэтэ бидний чухал олох ёстой чиглэл нь юу гэвэл Христийн төлөө Христэд дамжуулж. Бас Христэд Христээс угшилтаар бид нар альва зүйлийг хийх ёстой гэсэн. Утга нь юу гэсэн үг вэ? Бид сайн зүйлсийг сайн арга замаар сайн зүйлээр дамжуулж хийх ёстой. Тэмчиг сүмөр хамтдаа Христийг төвөө болгосон чуулган байцгаая гэж таа бүдэг уриалмаар. Колосай хотын бичсэн захидлаас сүмөр хамтдаа нэг зүйлийг авч авъя. Христ дотор сүмөр амьдарцгаая. Христийн төлөө амьдарцгаая. Христийг төвөө болгоцгоё. Амен. Хамтдаа эснийн өмнөр залбирая.